Эрхэм хэрэглэгчид ээ, бид та бүхэнд UChain экосистемийн тэргүүлэх бүтээгдэхүүн болох uTrading автомат арилжааны платформыг танилцуулахдаа баяртай байна. Тус платформ дээр төрөл бүрийн криптовалютын бирж дээр UCN USDT болон BTC USDT хосоор спот арилжаа хийхэд зориулагдсан автомат арилжааны ботууд боломжтой байдаг. Энэ зааварт бид тус платформ хэрхэн ажилладаг тухай тайлбарлана. uTrading-тэй ажиллаж эхлэх. Ашиг олж эхлэхийн тулд та бот сонгоод Performance Pack худалдаж авах шаардлагатай. Ботыг ажиллуулж эхлэхийн тулд та боломжтой криптовалютын аль нэг бирж дээр бүртгэл үүсгэх эсвэл холбох, түүнчлэн түүнийг цэнэглэх шаардлагатай. Ботын авчирч чадах ашиг таны сонгосон Performance Pack багцын гүйцэтгэлээр хязгаарлагддаг. uTrading платформ руу нэвтэрсний дараа та эхлээд Dashboard нүүр хуудас руу очино. Энд дараах мэдээлэл байдаг. Ерөнхий бүтээмж, Total Performance. Таны худалдаж авсан бүх Performance Packs-ийн ерөнхий performance. Боломжит бүтээмж, Available Performance. Таны хувьд боломжтой бүтээмж. Ашигласан бүтээмж, Used Performance. Таны ботуудын хүрсэн performance. Нийт 7 хоногийн сарын бүтээмжийн үзүүлэлтийн шилдэг 100 ботын жагсаалт. Миний ашиг. Бүх хугацааны турш таны бүх ботоор авсан нийт ашиг. Баруун талд таны өдөрт, 7 хоногт, сард, 3 сард, 6 сард ба жилд олсон ашиг. Миний арилжааны ботууд. Таны бүх нэмсэн арилжааны бот. Түүнчлэн тэдгээрийн идэвхтэй, идэвхгүй болон түр зогсоосон ботын тоо. Ашиг олж эхлэхийн тулд та эхний ботоо нэмээд Performance Pack худалдаж авах хэрэгтэй. Үүнийг яаж хэдхэн алхмаар хийх талаар бид одоо та бүхэнд тайлбарлана. Нэгдүгээр алхам. Бот нэмэх. Зүүн талд uTrading bots хэсэг байрладаг бөгөөд үүнийг товшсоноор та боломжит ботуудтай хэсэг рүү орно. Депозитын доод хэмжээ, захиалгын доод хэмжээ болон депозитын зөвлөх хэмжээгээр ялгаатай нийт 7 төрлийн бот байдаг. Сонгосон ботынхоо бот нэмэх товчлуур дээр товшино уу. Дараа нь баталгаажуулна уу. Та хамгийн ихдээ нийт 20 бот нэмэх боломжтой. Тэд таны холбосон бирж дээр харилцан хамааралгүй ажиллана. Хоёрдугаар алхам. Performance Pack худалдаж авах. Ботоо ажиллуулж эхлэхийн тулд түүнд зориулж Performance Pack худалдаж авах хэрэгтэй. Зүүн талд байрлах цэсээр дамжин Performance Packs хэсэг рүү орно. Хоорондоо үнэ болон бүтээмжээр ялгаатай нийт 12 төрлийн Performance Pack-аас сонголт хийж болно. Худалдаж авахын тулд сонгосон Performance Pack дээр худалдаж авах дээр товшино уу. Төлбөрийн аргыг сонгох цонх нээгдэнэ. Баталгаажуулахын тулд бүгдийг хүлээн зөвшөөрөх дээр товшоод дараа нь худалдаж авах дээр товшино уу. QR кодтой төлбөрийн цонх нээгдэнэ. Яг заасан дүнг заасан хэтэвч рүү шилжүүлнэ үү? Эсвэл UWallet app гар утасны аппаараа QR кодыг уншуулна уу? Төлбөр амжилттай хийгдэх юм бол дараах мэдэгдэл гарч ирнэ. Гуравдугаар алхам. Криптовалютын бирж дээр данс цэнэглэх. Ботыг ажиллуулж эхлэхийн тулд биржийн дансаа цэнэглэх шаардлагатай. Хамгийн дээд бүтээмжид хүрэхийн тулд бид биржийн дансаа таны сонгосон ботын депозитын доод хэмжээнээс 10 дахин их дүнгээр цэнэглэхийг зөвлөж байна. Мөн бот нь зөвхөн өөрийн үйл ажиллагаанд шаардагдах дүнг бус. Харин таны сонгосон крипто биржийн дансны үлдэгдлийг бүхэлд нь ашиглана гэдгийг анхаарна уу? Бот агаараас ашиг олох боломжгүй. Таны хөрөнгийг арилжаанд ашигладаг тул энэ нь чухал юм. Таны худалдаж авсан бүх Performance Packs нэг перформанс үзүүлэлт болж нийлэх бөгөөд тус үзүүлэлтэд хүрснээр бүх бот автоматар ажлаа дуусгадаг. Та dashboard хэсгээс нийт боломжит перформанс үзүүлэлтээ харах боломжтой. Үүний зэрэгцээ та үр дүн гүнэлэхийн тулд хүссэн үедээ ажлаа дуусгасан ботуудын статистик мэдээллийг харах боломжтой. Дөрөвдүгээр алхам. Ботыг идэвхжүүлэх, биржтэй холбох. Ботыг биржтэй холбосны дараа шууд эсвэл хүссэн үедээ uTrading ботууд хэсэгт түүнчлэн дашбордоор дамжуулан холбож болно. Тавдугаар алхам. Ботын ажлыг удирдах, шинэчлэх. Та дашборд хэсэгт буй хэсгээ шалгана уу? Энд таны ботын тухай дэлгэрэнгүй мэдээлэл харагдана. Захиалгын доод хэмжээ. Ботыг нээж болох худалдан авалтын захиалгын доод дүн. Депозитын доод хэмжээ. Ботыг зөв ажиллуулж эхлэхэд хэрэгтэй депозитын доод дүн. Ботын тухайн үед арилжаа хийж буй хос. Ботын тухайн үед холбогдсон бирж. Криптовалютын бирж дээр аккаунтаа цэнэглэсэн тохиолдолд ботыг холбож болохыг анхаарна уу? Аккаунтаа цэнэглээгүй бол систем танд аккаунтаа холбохыг зөвшөөрөхгүй. Ботынхоо ажлын бүрэн статистик мэдээллийг харахын тулд та дэлгэрэнгүй товчлуур дээр товшиж болно. Энэ хэсгээс та дараах мэдээллийг харах боломжтой. Ботын тухайн үед холбогдсон бирж. UCN-ийн данс, USDT-ийн данс, USDT-гээр олсон ашиг, өдрийн, 7 хоногийн ба сарын, 3 сарын, 6 сарын ба жилийн захиалгын доод хэмжээ, ботын нээсэн ба хаасан захиалгын тоо, түүнчлэн тэдний нийт хэмжээ, ботын хүрсэн перформанс үзүүлэлт, UCN USDT Live Chart. Доор нь ботын нээсэн ба хаасан бүх захиалгын түүх харагдана. Захиалга тус бүрийн хувьд дараах мэдээлэл харагдана. Арилжааны хос, ботын арилжаа хийж буй токен, арилжааны ID, арилжаа хийгдсэн бирж, түүнчлэн ботын арилжааны дугаар, худалдан авалт, худалдан авалтын хугацаа үнэ, худалдаа, худалдааны хугацаа худалдах үеийн үнэ, UCN, худалдаж авсан UCN-ийн хэмжээ, USDT, UCN худалдаж авахад зарцуулсан USDT-ийн хэмжээ, төлөв, арилжааны төлөв, ашиг, арилжаанаас ботын олсон ашиг. Бирж бүр нэгэн зэрэг нээлттэй захиалгын тооны хязгаартай байдаг. Тиймээс бот нээлттэй захиалгын хязгаарт хүрвэл сүүлийн таван захиалгыг цуцалж, цуцалсан эдгээр таван захиалгын дундаас худалдах хамгийн өндөр үнээр нэг том захиалга нээдэг. Бот зарласан ашгаа олох хүртэл ажиллана. Та дашборд хэсгээс ботоо хүссэн үедээ зогсоож эсвэл идэвхжүүлж болно. Энэ загвараар бид YouTrading арилжааны ботын ажилладаг үндсэн зарчмуудыг тайлбарлалаа. Танд асуух зүйл үлдсэн бол та манай дэмжлэгийн албанд хүссэн үедээ хандаж болно. Амжилт хүсье. Өндөр ашиг олохыг хүсэн ерөөе.